Сайн уу, оройн мэнд. За, өнөөдөр 3 сарын 19-ны өдөр өглөө хоёр хүүгээ сэрээгээд цэцэрлэгт нь бэлдээд хувцаслаад цайг нь уулгаад аав нь хүргэж өгөхөө явсан. За, өглөө бас том охиноо аав нь хүргээд өгсөн. За, тэгээд жижиг охин бол ингэж унтаж үлдээд, за тэгээд хүргэж өгөх хооронд нь би одоо нүүр мүрээ нэг галс мялс хайлт мулт янзлаад, тэгээ өчигдрийн нөгөө бялууныхаа үлдэгдэл дээр ажилласан чинь бүр өчигдрийнхөөс илүү гоё амттай байсан. Тэгэл ажил руугаа явсан да. Өглөөний мэнд. За, өнөөдөр үеийн өглөө сайн хүүхдүүдээ өргөж өгчөөд одоо би урлан руугаа явж гин. Өглөө гүр ер нь бол ойдол дээрээ суун, гадаа ёстой гоё юм. Гадаа чинь одоо хасах 10 юм уу да. Гайгүй ш. Хасах 30 хэдийг давчихсан хүн чинь хасах 10 ч бас гайгүй гээд байдаг болсон шүү дээ. За, тэгээд ямар ч байсан өвлийг бол нэрээ өнтэй давлаа. Ойр дотныхоо хүмүүс ээж аавуудынхаа буянаар одоо нэрээ ах эгч нарынхаа буянаар одоо сайхан давлаа шүү дээ. Бас л чанга байна. Ер нь эхлээд айгүй цочирдсан энэ өвөл. Тэгээд хүүхдүүд хүртэл нэг жоохон тохихгүй ингээд нэг өмсөж байгаа хувцсандаа түүвэртэцгээгээд эднэрээс одооноос гайгүй дараа жил ингээ өвөл мөвөл бол одоо сурчих байх л та. За, тэгээ урлан дээр ороод өнөөдөр миний сайн өдөр байгаа. Тэгээд би өнөөдөр бас нэг хэд хэдэн бүтээл эхэлнэ. Захиалга эхэлнэ. Би ч одоо бас өдөр судар харж эхлэхгүй бол зарим юм бол болохоо больчихоод тийм ба. Мэдэхгүй, уг нь нэг бас нэг тийм юм байж ах ёстой юм шиг үлээ. Тийм юмд бас бага зэрэг итгэл үнэмшилтэй байдаг. Тэгээ ороод нэг сайхан сэнгэнтэл сайхан кофегоо уучаад ээг болохоор өнөөдөр гэр зуураа толгой доторх юмаа бясалгаад тэгээд байж гин чи явчаад ирээ ажлаа хийч тэр гэдэг. За, тэгээ ажил руугаа оръё дөө. Өрөөндөө ороод ирсэн чинь ойдлын машин маань хийж байсан юм маань хоройгоод хүлээгээд байж байсан. Тэгээ нэг сайхан кофе уучаад ер нь өнөөдөр бол нэг бүтээл гарах нь тодорхой байсан учраас тэгэл шууд ажилдаа орсон доо. За, сая гэр лүүгээ очиод галс нэг юм идчихэд тэгээ хүрээд ирлээ. Нөгөө хийж байгаа юм маань ийм болсон. Зүгээр ийм гоё. Энгийн тийм кишлак доторх нь айгүй гоё өнгөтэй бас юм. Дан ширээстэй. Тэгээ энэ дээр би нэмэлтээр сая найзаасаа асуугаад ордын бас энэ дээр төрсөн орд идэх штэ. Гэсэн чинь арслангийн орд юм байна. Тэгээ тэрийг эндээ оруулъя гэж бодоод байгаа байхгүй юу. Өмнөх одоо бичлэгэн дээр орсон нөгөө захиалга маань ямар байсныг болсныг одоо та нарт харуулъя. Хувийн хуудсын маань дагадаг хүмүүс бол мэднэ. Тэгээ харуулъя за юу. Ийм cushion болсон. Дөрвөн ийм уут болсон байхгүй. Тэгээд дараагийнхаа захиалгыг одоо хийж байгаа. Цэцүүдийн төмөр хараа ийм алах ийм төмөр байгаа. Энийг голлуулаа. Сая зогсон чинь ордных нь цаалбартай ажил бүтэмжтэй. Одоо хормогчоо эсгээд эхэлье. За, 5:20 болж байна. Гадаа нэмэх 4 байна. Одоо хоёр хүүгэн аваад харина. Яа, утас хийсэн биш үү тийм ээ. Харъя, нөгөө тал нь харъя. Сургууль дээр вау. Та гоё хийсэн үү? Ингээ гэртээ орж ирээд хамгийн түрүүнд ээж аавынхаа бүхэл бүрийн гурилтай талхны зурмагийг зуурсан. Тэгээд ээгээтэй хамтраад ногоотой мантуутай шүл хийсэн. Би бүр мантуугаа хараад бүр баярлаад Австралид ерөөсөө ингэж хөөдгөө байхгүй. Тэгэхээр би энэ мантууг болохоор зүгээр айгүй хайнга бараг зуурсан чинь л ингээ пүн гэл хөөцсөн. Гоё мантуу болсон. Хоолоо идэж нөгөө талхныхаа зурмыг харсан чинь маш сайн хөөцсөн байсан. За, тэгээ үүнийг одоо талх болгоно доо..